Сайн мэцхан хүүхдүүд ээ. За багш нь өнөөдөр та бүхэндээ 1-р ангийн эрүүл мэнд хичээлийн гарын хариун цэвэр хичээлээр хичээл заах болно. За хүүхдүүд бидний гар яагаад тохирддаг вэ хүүхдүүд ээ? За ээж аав ах эгч дүү нартайгаа ярилцаад дараах бичлэгээс үзээд тунгаан бодорой. Бидний гар хүрч байгаа бүхий л гадар гойно. Бохирдол ихтэй байдаг. Ялангуяа хаалганы бариул. Ширээний тавцан. Угаагуур. Би засах гадрын суултуур. Татуурханд хүрсний дараа болон гаднаас орж ирээд хоол идэхийн өмнө гараа савндаж угааж хэвшцгээе. Мал амьтан компьютерийн гар удирдлага унтраагуурын гадаргуунд 0-ийн сүлд дураасны ихнийн бактери байдаг. Гараа угаахдаа гарын ар болон алх, гарын салаа, хумус, бугуйгаа сайтар угаахаа мартуузай. Эс бөгөөс гидсний халдвар төвчин тусах аюултай шүү. За хүүхдүүд бидний үйлдэл бүр гарыг бохирдуулдаг болохыг та бүхэн дараах бичлэгээс ойлгосон баха. Тэгэхээр бид ямар ямар үйлдэл хийсний дараагаар гараа тогтмол савандаж угаах хэрэгтэй байна. За нэрлээ та гараа хүүхдүүд ээ. За бид гараа за тоглосныхоо дараагаар за телевизор болон компьютер үзсний дараагаар за дээрэс нь хаалга болон шатны бариулнаас барих мөн хамгийн чухал зүйл болох хооллохын өмнө гараа тогтмол савандаж зөв угаах хэрэгтэй байна нэ. За ингэж угааж чадсанаар бид хүүхдүүд бид өөрсдийнхөө эрүүл мэндийг ямарваа нэгэн халдвар төвшнөөс хамгаалж чаддаг байх нь шүү. За танай гэр бүлд болон та нар ерөөсө гараа угаахгүй удаан хугацаагаар явбал та нарт ямар хор ушиг гарах вэ? За дараах зургийг хараад үзтээ хүүхдүүд ээ. За дараах зурган дээр за багшны энэ хоёр гарын зураг гаргасан байна тийм ээ. За энэ дээр за бидний гарт наалдсан бохир нянгууд харагдаж байна уу? За эдгээр нян маань бид нар удаан хугацаагаар гараа угаахгүй явснаас болж үүсэн нян бактери байх нь. За энэ нян бактерийг бид нар угаахгүйгээр тоол хүнсээ идэж уухад за бидний амаар дамжиж энэ нян бактери маань гизэнд хуримтлагдаж за ямар нэгэн гизний халдварт өвчин болон за бидний дархлааг сулруулдаг байх нь. За ийм аюултай учраас хүүхдүүд та бүхэн тогтмол гараа угааж хөвшөөрэй. За хүүхдүүд ээ та бүхэн яг одоо та нарын гар, танай гэр бүлийнхний гар цэвэрхэн байна уу нэг гараа хараад үзтээ. Гар нь ямар байна? За хэрвээ танай гэр бүлд гараа угаагаагүй гаднаас орж ирээ шүү телевизээ үзээд сууж байгаа хүн байх юм бол багшигаа дагаад хэгээрэй. Thank you.
бүгдээрээ дагаад хийсэн гэдэгт багш нь найдажээд бүгдээрээ бичлэгийг өдөр бүр дагаж хийгээд гараа тогтмол зөв угаадаг болоорой. Ингээд гараа тогтмол угааж эрүүл мэндэ бүгдээрээ хамгаалцгаая. Дараагийн хичээл уулзлаа. Түр баяртай хүүхдүүдээ.